Монсвенс компани маань эрүүл мэндийн хүнс үйлдвэрлэлийн салбарт 10 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Энэ 10 жилийн хугацаанд бидний хамгийн гол дэмжигч байсан, бидний хөгжлийн тулгуур болсон нийт хэрэглэгчдэдээ, гадаад дотоодын олон зуун харилцагчдаа 10 жилийн баярын мэндийг хүргэмээр байна. Мөн бид 2019 онд хувьцаат компани болсноор олон нийтийн эзэмшил компани болсон байгаа. Одоо бол 6600 орчим хувьцаа эзэмшигчид байна. Тэгэхээр бидэнд итгэж эрүүл мэндээ дэмжиж хөрөнгө оруулалт хийсэн 6600 гаруй цаашдаа улам өсөн нэмэгдэх хувьцаа эзэмшигчдэд 10 жилийн баярын мэндийг хүргэе. Түүнчлэн энэ 10 жилийн хугацааны амжилт хөгжлийн гол тулгуур нь манай компанийн үнэт зүйлс болсон ажилтнууд маань байгаа. Анх 2012 онд Монс Группийн ТУЗ-ийн дарга Хүрлатрын санаачилгаар Монсфарм компаниасаа бид өрх тусгаарлан үйл ажиллагаагаа эхлүүлж байсан. Одоо бол бид 250 хүнээ болж өргөжсөн байна. Тэгэхээр нийт хамт олондоо үүсгэн байгуулагчдаа мөн тэдний гэр бүлд эрүүл энх, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөгөөд 10 жилийн баярын мэндийг хүргэе.